энэ их хурл бол одоо тарах шээ. Энд бол хатуу ихтгэл өмчлөлтэй. Энэ 57 хүрэхгүй бол өөрийнхөө баланкан дээр их хурлын гишүүс сэтгэл зүйлхээ өөрөө өнгөн гарчна. Шинэ нисэх онгоцны буудал гэж томоохон төсөл сүүлийн 10 жил хэрэгжиж байгаа. За энэ шинэ нисэх онгоцны буудлын брэнд Японоос өнгөлтөө зээлийн санхүүжилтээр баригдаж байгааг та бүхэн мэднэ. За энэ зээлийн хүрээнд 5.3 сая йен буюу Монгол төгрөгтэй харьцуулбал 125 тэрбум төгрөгийн нефт бүтээгдэхүүн хадгалах байгууламжийг барьж ашиглалтанд оруулахад бэлэн болсон байна. Тэгээ Японы талаас энэ байгууламжийг ашиглах менежментийг хийх сонирхолгүй байгааг аль бичсээр илэрхийлсэн. А гэтэл энийг концессийн тухай хуулийн дагуу сонгон шалгалтаар зарлаж шаардлага гаргасан компаниудын нэг одоо гэрээлэх ёстой байтал Сод Монгол компантай шууд гэрээлэх эрхийг 2018 оны 7 сарын 9-ний өдрийн засгийн газрын хуралдаанаар шийдвэрсэн. За энийг замтын өр хөгжлийн яамнаас зохих хууль тогтоомжийн дагуу саналыг засгийн газарт босруулж хөргүүлнө гэж үндэсний хөгжлийн газар ирсэн байдаг юм байна лээ. Тэгээд үндэсний хөгжлийн газар энийг уралдаан шалгалтуулалтаар хуулийн дагуу явуулах ёстой гэсэн хатуу зарчмын одоо байр суурь илэрхийлээд холбогдох одоо тогтоолын төслийг гэсэн босруулж явуулсан байдаг юм байна лээ. А мөн хэрэг эрхлэх газрын ажлын алба мөн хууль тогтоомжийг үндэслэл болгоод одоо энэ хууц нь уралдаан шалгалт явуулах ёстой гэсэн энэ тогтоолын төслийг зохих одоо албан тушаалтнууд цохолттойгоор засгийн газрын хуралдаанд оруулсан боловч ерөнхий сайд ухнаагийн үүрсөх шууд гэрээ байгуулах шийдвэр гаргасан. Тэгээ энэ засгийн газрын хэрэг эрхлэх газрын хууль хэлтсийн дарга холбогдох референтүүд ингээ өөрсдөө ингээ цохолт хийсэн. Иймэрхүү одоо асуудал үүссэн баг. Тэгэхээр энэ бол маш ноцтой асуудал. За энэний дараахан юу болсон бэхээр ухнаагийн хөрсөхийн одоо хамаарл бүхий этгээд Сод Монголын ханд базраас 500 сая төгрөг бэлнээр авч жагаад гардуулсан гэсэн мэдээлэл явсан. Энэ мэдээлэл анх 7 сарын 23 буюу энэ засгийн газрын тогтоож шийдвэр гарснаас хойш 14 өдрийн дараа бос. Энийг бол учир холбогдолтой гэж үзэж байгаа. Тэгээ, өчиг хэдэдэн уусад байгаа. Анд базарч гэсэн өөрөө тэр үед гадагшаа зүгтаас одоо ирсэн байгаа. Сая намын бах хурал дээр ухнаагийн хөрсөхийн өрөөнөөс гарч байгаа надтай тэр арын лефтэн таарсан. Тэг мэдээж энийг нь тэр үед мэдээг байсан. Өөрөөс нь асууж чадаагүй. Тэг сайхан гадагшаа авсан явж байгаа шүү гэлээ. Тэг иймэрхүү л асуудал байх. Тэгэхээр энийг хууль хэлтэн байгуулах дээ. Тэг энийг шалгуулна. Нотлох баримтууд нь бүгд энд байгаа. Би тэгээ та хэд бас шаарддаг хөвлөд өгч. Хоцруулах асуудлыг хөндөх юм уу? За, хоцруулах асуудал ийм байна. Дахиад сая хоцруулах их хурлын үр дүнд 33-40 гэсэн тоо гарлаа шүү дээ. За, энэ нь их сайнд нь 34-39 гэсэн тоогоор л өөрчлөгдөх болчоод. Эцсийн дүнд үр дүн чухал. Хоцруулахыг өргөн барьж болж чинь нэг 19 гишүүн гар үсэг зур чинь асуудал алга. Гагцгүй бодит үр дүн яаж гарах вэ гэхээр нөгөө 33-40-оос нэг хол зөрөөд гарахааргүй. 30 юунда гэхээр өнөөдөр харалтаа энэ дөрвөн гишүүдээ яаж улаараа хөрсгөр хамгаалж чинь. Өөрөө засгийн газрынхаа хурал дээр болон энэ дөрвөн гишүүдтэй өөрөөхөө өөрөө дуулзаж байхдаа хэрвээ та дөрвийг явуулах юм бол ар араасаа гойжоод дуусна гэдэг. А хэрвээ энэ дөрвийг бүрэн эрхийн тэтгэл зүйлээд их хурл шийдсэн бол өргөн барихт бол бэлэн баг. Яг тэгэхээр тэр үед бол тон хайрцаа нааштай одоо хөрсгийг огцруулах тоо бол мэдээж одоо нэмэгдэнэ гэсэн үг. Хангалттай үзлээ. Концесс бол мэдээж зөв. Гэхдээ энийг сонгон шалгалтуулалтаар хийдэг. Хэрвээ сонгон шалгалтуулалт зарлаад аж ахуй нэгж компаниуд саналаа өгөөгүй бол энийг шууд гэрэлэх эрхцэн үндэс үүсдэг. Хэрвээ тусгай хэрэг эзэмшиж байгаа одоо патенттай холбоотой асуудал бол шууд гэрэлэх эрх нь үүсдэг. А хэрвээ гурав дахь үндэсний үгээр үндэсний аюулгүй байдалтай холбоотой шууд гэрэлдэг. А гэтэл энэ гурван үндэслэг алийн ч хангахгүй. Ийм зүйл баг. 125-д дасгатын ордыг төр авлаа. Энэ магдгүй танд өгж байгаа сануулга болов уу гэж харж байна уу? Үгүй юу. Тэгж харах над ямар ч үндэсэг алга. Яг тэр улсын яг тэр шүү дээ. Салхитын орттой холбоотой
асуудлууд нь хууль зөрчсөн зүйл бол байгаа. А гагцхуу тэрийг засгийн газрын хэрэг эрхлэхийн сайд дээрээс нь нэг албан тушаалтай юм байна. Тэр хүмүүс маань гадны хөрөнгө оруулагчдын эрх ашигыг хамгаалах комиссийн дарга юм байна. Өөрөө гүйж очиж тэнд одоо шоу гэдэг нь л над төрдөөсөө таалагдахгүй байна. Хүүхэд мэдээж хууль ёсны байсан бол тийм үйлдэл хийвэл энэ маш ноцтой асуудал үүснэ. А энийг нэг надад өгсөн мессеж юм уу энэ метр хараад шаардлага байхгүй. Миний байр суурь хэврэл.